Би танд үнэгүй кофе авах нэг аргыг зааж өгье. Хэрэг та Голомт банкны бүтээгдэхүүн үйлчлэгээр ашигладаг бол тань Big Loyalty оноо цугладаг гэдгийг та мэдэх үү? Голомт банкнаас харилцагчдынхаа тогтмол хэрэглээг урамшуулах зорилгоор 4 дахь жилдээ Big Loyalty болон Gen Z Loyalty хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Жишээлбэл, би Social Pay application ашиглаад, эсвэл бол Голомт банкныхаа картыг төлбөр тооцоо хийгээд, эсвэл хадгаламжаа сунгах юм уу, орлого хийх бүртээ оноогоо цуглуулдаг. Харин оноогоо шалгахын тулд Social Pay руугаа ороод Loyalty цэснээс Big Loyalty хөтөлбөрөө сонгоод эндээс цуглуулсан оноогоо харж болдог. Харин энэ цуглуулсан оноогоороо танд ихтгэлтэй байгаа байгууллагуудаас купон хэлбэрээр бүтээгдэхүүн юм уу, үйлчилгээ авч болдог. Яаж гэдгийг одоо үзүүлье. Сайн байна уу? Дэмачлаа. За, Social Pay. За, купон ашиглаж. Зэш. Баярлалаа. Баярлалаа. Ийм л амар. Баярлалаа. Харин энэ оны 12 сарын 31-ээс дуусахаас өмнө идэвхжүүлсэн купоноо ашиглахаа мартуузай. Зан дуусахаас өмнө амжиж хөнгөлтэй хэлээрэй. Нэг л хоёртой.